Шинээр Forever компани бизнес эрхлэгчдэд туслах анхан шатны сургалт. Сайн байна уу? Forever Living Products компанийн онлайн курс сургалтанд тав тамирлно. Энэ сургалт нь компани болон бүтээгдэхүүнийг танилцуулах үед хүмүүсийн зүгээс танаас асуух асуулт болон эргэлзээнд хариу өгөх мөн бусад боломжуудыг тайлбарлахад туслана. Мөн танд хүмүүсийн асуултын хариултад хэрэг болох мэдээллийг өгөхөөс гадна Forever Living Products компани гайхалтай боломжуудыг итгэлтэйгээр хүмүүст өгөх арга барилд сургах болно. Та асуултанд ухаалаг хариулт өгч чаддаг болохын зэрэгцээ бизнесийг амжилттай хийх боломжийг чадварлаг ашиглахад суралцах болно. Энэ бизнесийг эхлэхэд хамгийн түрүүнд татгалзалтаа тулгардаг. Яагаад хүмүүс ихэвчлэн шууд татгалздаг болохыг авч үзье. Та юуны түрүүнд татгалзлыг өөртөө хүнээр хүлээж авах хэрэггүй. Яагаад гэвэл шинээр элсэж буй хүн бүтээгдэхүүнийг туршиж үзэх болон борлуулагч болохоос эмээж буй саад гэж хүлээж авах хэрэгтэй. Та эдгээр саад бэрхшээлд талархалтай хандаж, үүнийг боломж гэж хүлээж авах хэрэгтэй. Тэгвэл та энэ хүндрэлийг маш хялбараар даван туулах болно. Хүмүүс татгалзах эсвэл асуулт тавьж эхлэх нь тэдэнд таны яриа сонирхолтой байгаа гэсэн үг. Тэгэхдээ та тэднийг зөв сонголт хийхэд нь чиглүүлж өгөх хэрэгтэй. Татгалзал болон асуултуудад зөв хариу өгөх нь тэдний шийдвэрийг өөрчлөх эхний алхам болно. Ингээд таны ажиллах явцад нийтлэг тулгарч болох татгалзал болон асуултуудыг авч үзье. Энэ бол мөнгөний пирамид биш. Forever Living компани болон мөнгөний пирамидыг харьцуулж үзье. Пирамид нь юу ч хийлгүйгээр баялагийг хүртээн гэж амладаг. Тэд зөвхөн хүмүүсийг татаж, хөрөнгө оруулалт хийлгүүлдэг. Forever Living компанид хүмүүс өөрсдийн бага бүрдүүлж хэрэглэгчдэд бүтээгдэхүүнийг хүргэснээрээ цалинждаг. Пирамидад элсэхэд хөрөнгө оруулалт хийх, эсвэл гишүүнчлэлийн татвар төлөх хэрэгтэй болдог. Forever Living компанид элсэхэд ямар ч төлбөр болон хураамж хэрэггүй. Мөнгөний пирамидад спонсорууд хөрөнгө оруулалт хийх, эсвэл хураамж өгсөний дараа цалинжуулдаг бол Forever Living компани нь бараа хүлээн авсны дараа шагнал урамшуулал олгодог. Пирамидад ажиллах үед жижиглэнгийн худалдаа болон ажиллагстын барааг хэрхэн хэрэглэгчдэд хүргэх талаар сургалтын аль алинд нь ч анхаарал тавьдаггүй. Forever Living компани нь борлуулагчдыг жижиглэнгийн худалдааны арга ухаан болон бизнесийн зөв арга ухааныг эзэмшигд сургадаг. Үгүй ээ, энэ бол мөнгөний пирамид биш. Энэ бол хууль ёсны маркетингийн систем юм. Forever Living компанид энэ зүйл болохгүй учраас борлуулагч болохын тулд хэн ч хөрөнгө оруулалт хийх хэрэггүй. Forever Living компанид онлайнаар бүртгүүлэхэд ямар ч төлбөр хураамжгүйгээр үн төлбөргүй бүртгүүлдэг. Хэрэглэгчдэд хэрэглэхийг хүсээгүй бүтээгдэхүүнийг буцааж, мөнгө авах баталгааг өгдөг. Хэрв таны үйлчлүүлэгч бараан сэтгэл хангалуун бус байвал та барааг нөхөн төлбөрөөр сольж буцаан авна. Компани дүрмд та өөрийн хэрэгцээнээс илүү их барааг худалдан авахыг хориглодог. Борлуулагчид их хэмжээний барааны нөөцийг хураах ёсгүй. Та хүссэн үедээ манай бизнесээс гарч болно. Харин таны зэрэглэл цол хадгалагддаг. Энэ бүгдээс харахад Forever Living Products компанид мөнгө алдах нь бараг л боломжгүй зүйл юм. Статистикаас харахад хүн амын 95% нь санхүүгийн хараат бус байдалд хүрч чаддаггүй. Учир нь тэд эргэн тойрныхоо хүмүүсийн шахалтанд бууж өгдөг. Өөртөө итгэх итгэлгүй байдлаас болж няцдаг, эсвэл азгүйдэлтэй учраас айдаг, эсвэл зүгээр л хүч чармаалт гаргахаас залхуурдаг. Иймээс 5% хүн л санхүүгийн хараат бус байдалд хүрч чаддаг. Яагаад тэрвэ гэж өв? Яагаад гэвэл тэд хүмүүстэй сэтгэл бодлоо хуваалцсанаар өөртөө итгэх итгэлээ улам нэмж, азгүй байдлаас айхаа болж, зоригтой хүрэхийн тулд ханцгүй шаарддаг. Тэд жирийн нэг хүмүүс биш юм. Жирийн нэгэн биш гэж юу гэсэн үг вэ? Энэ нь энгийн дүрмээр хязгаарлагддаггүй гэсэн үг юм. Ингэснээр санхүүгийн хараат бус байдал нь таны зориг болох болно. 95%-аас гарч 5%-тай нийлэхэд айх. Өөрийнхөө болон маркетингийнхаа тухай нуршуу ярих нь найз нөхөд болон үйлчлүүлэгчтэй алддаг. Энэ бизнест орохгүй байх шийдвэрийг нь хүндлэхгүй, бүтээгдэхүүний тухай болон ямар боломж нээгдэж байгааг үргэлжлүүлж ярих нь эргэн тойрны хүмүүсээ залхааж эхэлдэг. Заримдаа өөрийн мэдлгүй бизнестэй сэтгэл зүрхээ зориулснараа хүмүүстэй өөр сэдвээр ярь чадхаа болсон байдаг. Тийм болохоор хамтарч ажиллаагүй нэгэндээ хатуу үг хэлэх нь буруу юм. Амжилттай яваа төлөөлөгч нь зөвхөн өөрсдийнхөө хуучин танилцуулттайгаа холбоотой байгаас гадна бизнесийнхээ тусламжтайгаар шинэ найз нөхөдтэй болдог. Зарим хүмүүс цаг хугацаа өнгөрсний дараагаар таны боломж олж харсныг мэдэх болно. Тийм учраас төвжээртэй байх хэрэгтэй. Дийлэнх Diamond Manager-ууд шиг мэрэгжлийн төвшөнд хүмүүст ирээдүйд нээгдэж буй боломжийг нь тайлбарлаж өгснөөр тэд таныг хүндлэх болно.
Ингэснээр хоёр тал хоёуланд нь тааламжтай байх болно. Та ашигтай нөхцөлд орохгүй бол мөнгө олж чадахгүй. Та борлуулагч болсноор олон үйт маркетингийн эсрэг өөрт ашигтай нөхцөл бүрдүүлнэ. Багийн маркетингийг өөрийн гараар бүтээж болох боломжтой нь уламжлалт бизнесийн төрлүүдээс ялгаатай юм. Танаас өмнө энэ бизнест орсон хэн ч таны юу хийх ёстойг зааварлаж чадахгүй. Манай компани байгуулагдаад 10, 15, тэр байтугай 25 жилийн дараагаас ажиллаж эхэлсэн борлуулагчид хүртэл тэргүүний борлуулагчид болж чаддаг. Таны амжилт зөвхөн таны хүч, мэдрэмж болон шаргуу ажилласнаас шалтгаална. Түүнээс биш, компани байгуулагдаад хэдэн жил болсон нь огт хамаагүй. Хүмүүс таныг санхүүгийн чадваргүй гэж бодож байж магадгүй. Энэ тэдний зөвч, бурууч байж мэднэ. Санхүүгийн хараат байдлаас гарахад таны урд байгаа хүшиг саадуулна. Таны замд ямар нэгэн саад болохыг бүү зөвшөөр. Яг үнэндээ бол та өнөөдрийн санхүүгийн байдлаас хамаарахгүйгээр өөрийнхөө төлөө тэмцэж чаддаг 5% хүмүүсийн нэг юм. Хэрвээ та хөшгөө нээж чадхал юм бол таны ирээдүй гэрэлтэж байгааг олж харна. Та юу ч хийхгүй байснаар таны амьдрал улам дордох болно. Гэхдээ та хоёр сонголтоос алийг нь сонгож болохоо санах хэрэгтэй. Тийм болохоор та үлдсэн 95% хүмүүсийн яриаг анхаарах хэрэггүй. Зөвхөн амжилтанд хүрэх өөрийн доторх хүндээ итгэх тун. Ихэнх амжилтанд хүрсэн хүмүүсийг спонсорууд нь авчирсан байдаг. Энэ зах зээл хүмүүсээр хангалттай дүүрсэн. Ийм бодол нь олон хүний санааг зовоодог. Эргэлзэж буй хүмүүс нь олон үйт бизнесийг эхлэхээс өмнө дүүрсэн гэдэг сэтгэлгээг бий болгодог. Математик талаас энэ байж болох. Гэхдээ амьдрал дээр ийм байдгүй. Өдрөөс өдөрт өөрсдийнхөө хүчээр орлогоо нэмэгдүүлэх гэсэн бодолтой хүмүүс олшилсоор л байна. Тэд таны санал болгосон бизнесийг хэрэгжүүлснээр гайхалтай манлайлагчд болдог. Сайн хүмүүс өөртөө ирдэггүй. Тиймээс та сайн хүмүүсийг хайж явахын оронд тэдний спонсор болсноор та тэднийг нэг илрүүлж амжилтанд хүргэж чадна. Та хийж чадахгүй. Та тийм ч ухаантай биш. Та энэ зүйлийг хүлээж авах эрхгүй гэх мэт үгсийг ойшоох хэрэггүй. Боломжгүй зүйлийг боломжтой болгох нь зөвхөн танаас шалтгаан. Та өөрийгөө хангалттай ухаантай биш гэж бодож байвал энэ бол эндүрэл. Дэлхий дээр хамгийн дээд амжилтыг гаргасан хүмүүс ихэнх нь дунд сургуулийнч боловсралгүй байдаг гэдгийг мэдэх хэрэгтэй. Амжилт бол мэдлэг болон боловсралоос илүү ажилдаа зоригтой, тэрэндээ шийдэмгүй шаргуу байх явдал юм. Танд бусадтай адил амжилт гаргах эрх болон чадвар бүрэн байгаа. Мөрөөдөж чаддгүй амжилтандаа хүрсэн хүмүүс олон байдаг. Тийм учраас танд ч бас хүсэл мөрөөдөлдөө хүрэх бүх суур боломжууд байгаа. Надад зав байхгүй. Энэ бол маш сонирхолтой татгалзал юм. Яагаад гэвэл хүмүүс Forever Living компанид ажиллахад хүргэдэг шалтгаануудын нэг юм. Forever Living компани нь бизнестэй хэрэх эсвэл бага цаг зарцуулахаа та өөрөө шийдэх боломжийг олгодог юм. Энэ нь хийхийг хүсэж байгаа зүйлдээ илүү их цаг гаргахад туслах болно. Санхүүгийн эрх чөлөөтэй хүмүүсийн бусад хүмүүсээс ялгардаг хамгийн ихний том ялгаа бол тэд цагийг үр дүнтэй өнгөрөөдөгт оршин. Дунджаар хүмүүс сард 150-аас дээш цагийг зурагтын өмнө өнгөрөөдөг. Энэ бол 7 хоногт 35-аас дээш цаг. Үүнээс хүмүүст ямар их цаг байдгийг гарч болно. Хэрвээ та 10-аас 20 цагийг л Forever Living Products компани бизнес зарцуулах юм бол санхүүгийн эрх чөлөөндөө хүрэх замдаа орсон байна гэсэн үг юм. Дэндүү өндөр үнэтэй. Дэлгүүрт ижилхэн бараг хагас үнээр нь л авч болно. Чанартай бараг үйлдвэрлэхэд үнийн өртгөөс эцсийн дүндээ хамааралтай байдаг. Учир нь олон үйт маркетингтэй компани нь чанар сайтай бүтээгдэхүүнүүдийг боломжийн үнээр худалдаад тусалдаг. Манай бүтээгдэхүүний найрлагад маш өндөр чанартай орц ордог. Энэ юу гэсэн үг вэ гэвэл үйлдвэрээсээ үнэтэй гардаг гэсэн үг юм. Таны дэлгүүрээс судалдаж авдаг эд зүйлс бэлтгэгдсэн үнээсээ 8-аас 10 дахин үнэтэйгээр зарагддаг гэдгийг та мэдэх үү? Хэрв бид өөрсдийн бараагаа уламжлалт аргаар зарвал үнэ нь бидний одоо зарж байгаагаас 30-аас 50% дахин өсөх юм. Хэрв та төстэй барааг арай бага үнээр олвол хямд үнийн төлөө чанарыг золиосолсон гэдэгт итгэлтэй байгаарай. Бидний хэрэглэгчдэд санал болгож байгаа бүтээгдэхүүний үнэ нь 100% чанарын баталгаатайг бид итгэл төгс хэлж чадна. Хэрвээ энэ бүтээгдэхүүн тийм л сайн юм бол эмчнэр яагаад зүгэлдэггүй юм бэ? Тэгвэл эмчнэр эмийн жорондоо яагаад шинхэн ногоо жимсийг эмтээгээ хамт бичдэггүй юм бэ? Энэ нь таны эрүүл мэндэд муу гэсэн үг үү? Мэдээж үгүй. Манай бүтээгдэхүүнийг өвчтөнийхөө эрүүл мэндийн байдлыг сайжруулахын тулд нэмэлт бүтээгдэхүүн журмаар зүгэлдэг эмчнэр байдаг. Эмчнэр олон төрлийн өвчнийг янз бүрийн эмийн аргаар эмчилхийг заадаг. Харин манай бүтээгдэхүүн нь ямар нэгэн өвчнийг анагаах,
имчлэх зориулалтгүй болохоор эмчийн эмийн жоронд орох боломжгүй. Тэгэл шин ногоо болон шин жимс шиг хүмүүсийн эрүүл мэндийн байдлыг дэмжих, эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилготой бүтээгдэхүүн юм. Би нийтч хүн биш. Би хүнтэй харьцаж чаддаггүй. Энэ шалтгааныг манай хамгийн амжилттай борлуулагчдын зарим нь ажилхаасаа өмнө ярьдаг л байсан. Бусадтай харилцсанаараа харилцааны чадвар нь маш гайхамшигтайгаар хурдан хөгжиж, шин шатанд хүрдэг. Яагад гэвэл тэдний сэтгэл догтлон сонсхийг хүлээсэн тэр зүйлийг ярьдаг торшин. Та бүтээгдэхүүн болон компаний боломжуудыг тэдний урам зоригийг сэрэгтэл ярьж чаддаг бол та бүх хүмүүстэй уулзаж ярилцаж амжилттай ажиллаж чадна. Харилцааны соёл гэдэг бол бурхнаас өгсөн чадвараас илүү хэрэг бусадтай харилцсан дадлаг туршлагаар илүү сайжирдаг гэдгийг санаарай. Тиймээс та үүнийг өөрийн дутагдал гэж бүү бодоорой. Зүгээр л өөртөө ихтэйгээр яриад үз. Энэ нь хичнээн тааламжтай болохыг та мэдрэх болно. Сонирхолтой асуулт болон эргэлцсэн зүйлд нь хариулт өгснөөр та үйлчлүүлэгчдийнхээ эргэлзээг арилгаж, зөв шийдвэр гаргахад нь тус болох болно. Таны Forever Living Products компани бизнес амжилт гаргахад нөлөөлөх гол хүчин зүйлүүдийн нэг бол үйлчлүүлэгчдийнхээ юу хүсэж байгаа болон асуусан асуултанд тохирсон хариултыг өөртөө ихтэйгээр хариулах явдал юм. Таныг үйлчлүүлэгчдтэйгээ чөлөөтэй үр дүнтэй ярьдаг болтлоо бидний бэлтгэсэн энэ зөвлөмж курс сургалтыг өдөр тутмын бизнесийн үйл ажиллагаанд ашиглаж байхыг санал болгож байна. Бидний хамтрагч болж буй шинэ дистрибьютор танд зориулсан бидний курс сургалт үүгээр өндөрлөж байна. Ашигласан боломжийг аз гэдэг. Дэлхийд батлагдсан чанар, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн бизнес Forever Living Products.